Монгол орны өмнө зүг тарших өргөн уудам нутаг. Дэлхийн хэмжээнд 23 цөл байх бөгөөд энэ дундаас хүн, мал, амьтан амьдрах боломжтой цорын ганц цөл нь говь юм. Энд хүн бүрийн нүдийг баясгаж, багтам сэтгэгдэл төрүүлэх байгалийн үдсэглэн өрмөц тогтц бүхий газрууд мөн Монголд төдийгүй дэлхийд ч ховорд тооцогдох зэрлэг амьтад нутгалдаг. Харин тэдгэр амьтдын төлөөллийг бид говийн гайхамшигт 6 хэмээн нэрийдсэн билээ. Говийн гайхамшигт 6-ад говийн экосистемийн гол төлөөлөгч болох Монгол бүхэн, мазаалай, хар сүлд, хавтгай тэмээ, хулан болон тах хэмээх 6 амьтан багтдаг. Эдгээр амьтдыг яагаад говийн гайхамшигт амьтад хэмээн нэрлсэн талаар дэлгэрэнгүй хүргэе. Мазаалай. Мазаалай баавгайн хүрэн баавгайн бусад салбар зүйлээс харьцангуй жижиг давжаа биетэй. Төв Азийн цөлийн унган амьтан. Монгол улсад одоогоор ердөө 60 орчим мазаалай байна гэхэд тооцоо байдаг бөгөөд Алтан өвөр говийн Атас богд, Шарх улс, Цагаан богд улсын Баян бүрд орчимд амьдардаг. Мазаалай баавгай ус уухын тулд ойролцоогоор 30-аас 40 км зам тулах шаардлагатай болдог. Тэд байгаль цаг үрийн хатуу нөхцөлд мөн идэж тэжээлийн хомсдолтой газар хэрхэн амьд байхад суралцсан байдаг. Тэд ихэвчлэн ургамлаар хоолдог боловч зарим үед бураг амьтны сэг зэм жижиг хөхтөн амьтдаар мөн хооллоно. Тэд 11-р сарын 1-ээс ичээнд орох бөгөөд 3-р сараас нааш гарч ирэхгүй. Тиймээс зундаа хоол тэжээлээ сайн авч хэрэгтэй уураг өөх тосоо нөхөх нь тэдний хувьд нэн чухал юм. Мазаалайн цөлийн ургамлын үр тараах, ядмаг хөрсөнд ялцмаг бүрдүүлэхэд чухал хувь нэмэртэй учраа говийн гайхамшигт 6 амьтны нэгээр нэрлэжээ. Тах. Огт гаршуулж байгаагүй. Дэлхийд ирэхэд сорын ганц зэрлэг адуу гэгдэх тах нь 1960-ад онд устсан бөгөөд 1992 онд Монголд дахин сэргийн нутагшуулсан юм. Тэд байгальд гэрийн адуутай адил 20 хүртэл наслах ба азраг өөрийн сүргийг үүсгэж амьдардаг. Нэг сүрэгт 5-аас 15 адуу байх бөгөөд залуу бодгалууд сүргээс хасагдж, эм бодгалууд бусад азраганд хураалгаж, харин эр дааг шүтлэн нэгдэн сүргэлж амьдардаг онцлогтой. Энэхүү бүтцэн генетикийн олон янз байдлыг нэмэгдүүлэх ач холбогдолтой юм. Дахин тал хэрийн ургамал, буцсөөгөр хоололдог өвсөн тижээлтэн бөгөөд мөн л Монгол орны байгаль загварын хатуу нөхцөлд амьдрах чадвартай амьтан. Тэд хэрийн экосистемийн эргэлтийг нөхцөлдүүлэгч үндсэн өвсөн тижээлтэн гэж тооцогддог учраас говийн гайхамшигт 6 амьтны нэгд багтжээ. Хулан. Хулан байгаа газар ус бий гэж хүмүүс ярилцдаг. Учир нь гэвэл тэд голын хуурай сайр цавчиж ус гаргадаг бөгөөд үүн дээр бусад гэрийн болон зэрлэг амьтад ирж ундаалдаг. Монгол орны хэмжээнд 62 мянган хулан байгаа хэмээн тоологдсон бөгөөд тэд Алтан өвөр говь, Өмнө говь, Орон говийн хүм мал сэрэг нутгаар хэрэн ургамлын гарцыг шүтэж алс холын нүүдэлхийн амьдардаг. Говь цөлжүүхэрийн үйтэн алаг өвс болон ботлог ургамлаар хооллох ба говийн тэгш тал хөнди үехэн газрын дорх устай сайр шүтэн байршдаг. Түүнийг хэрийн салхинаас бусдыг нуруунд дээр гаргаж үзээгүй тэнгэрлэг амтэн ч гэж ярих нь. Харин экосистемийн хувьд хуланг экосистемийн тэнцвэрт байдлыг хангагч гол хүчин зүйл гэж үзэх ба. Тэд говь цөлжүү хэрийн ургамлан бүрхөвчийн сэргэлтэнд эерэг нөлөө үзүүлдэг. Тийм ч учраас хулан гэх амтэн говийн гайхамшигт амьтдын нэгээр нэрлэгдэжээ. Хавтгай тэмээ. Түүний бүх жижиг хөл хүзүүн урт нарийн байх бөгөөд эдгээр шинжээрээ гэрийн тэмээнээс ялгарна. Мөн түүндээ гэрийн тэмээнд байдаг шиг өрөвлөг байхгүйгээс болж хавтгай толгойтой харагддаг учраас хавтгай тэмээ гэж нэрлсэн байдаг. Тэд 10 гаруй километрийн цаана байх хүний барааг хараад зуухдах тийм хурц хараатай бөгөөд сонсгол болон үнэрлэх чадвар нь ч мөн гойд сайн хөгжсөн амьтан. Тэд Алтан өвөр говийн эдэрэнгийн нурууны бэлээс шивэт бол хөх төмөртийн нуруу,
улсын хэл хүртэл гаргасан байдаг. 1979 онд хамгийн их буюу 900 орчим тоо толгой бүртгэгдэж байсан бол одоо Монгол орны хэмжээнд 700 орчим бодгол нутгалж байна. Тэд говь цөлийн бодлого ургамлаар голчлон хооллоно. Мөн говь цөлийн экосистемийн давстай усаар ундаалах чадвартай бөгөөд ургамлын гарц задгай устайхан алс зайд нүүдэлдэг. Ногоон эсвэл тасарсан үед баян бүрд улаг шандны ойр бэлчээрлэж байгаад ногоо ургахаар алсална. Хавтгай тэмээ мөн л экосистемийн тэнцвэрт байдлыг хангах гол хүчин зүйл гэж үздэг. Хар сүлт. Судлаачдын дунд тун гоёмсог амтан гэж яригдах хар сүлт нь Монгол орны хэмжээнд 60,000 орчим тоо толгой бүртгэгдсэн байдаг. Говь цөлжүү хээрийн алаг өвс, бодргон, баглуур, хаан зэрэг ургамлаар голжлон хооллох ба цөөн тогор сүргэлэн амьдарч говь цөлийн бусад туруутан амьтдаас харьцангуй бага орон зайд идээшин тухайн амьдрах орчинд доктортой байршиж хол зайд нүүдэл хийдгүү. Тэд цагт 55-аас 62 км/цаг хурлах чадвартай хун хурдан бөгөөд соргог амьтад. Хар сүлтийг гоёмсог амтан гэхийн учир нь түүний харагдах байдал тун үдсгэлэнтэй бас цэвэрхэн байдагт оршино. Харин тэр экосистемийн тэнцвэрт байдлыг хангахад чухал үүрэгтэйгээс гадна говь цөлжүү хэрийн ургамлан бүрхөвчин сэргэлтэнд эерэг нөлөө үзүүлдэг. Монгол бүхэн. Монгол орны нутагт амьдрах амьтдаас хамгийн эртний үсэлтэй буюу мөслөгийн үеэс хойш амьдарч буй амьтан бол Монгол бүхэн юм. 2020 оны 11-р сард хийгдсэн судалгаагаар нийт 8500 орчим Монгол бүхэн байна гэж гарсан бөгөөд тэд их нууруудын хотгорын томоохон нуурын хөндөд байрших дөргөний тал, хүйсийн говь, шаргын говь, манхны тал, хяргас нуурын өмнөд хэсэгт тархан амьдарч байна. Монгол бүхэн туурайгаараа хөрсийг сэргэжүүлж ургамлын үрийг хөрсний гүнд шигтгэж өгдөг буюу говь цөлийн ургамал ургах үндсэн нөхцөлийг бүрдүүлдэг. Үүнээс гадна малд хортой ургамлаар хоолдог учраас малын бэлчээрийг цэвэрлэж өгдөгөөр говь цөлийн экосистемд өндөр ач холбогдолтой амьтан хэмээн тооцогддог. Ингээд говийн гайхамшигт 6 амьтны 6 дахь амьтан Монгол бүхэн боллоо. Говийн гайхамшигт 6 нь тус бүр говь цөлийн экосистемд гүйцэтгэх үүрэгтэй, үн цэнтэй амьтад. Өөрөөр хэлбэл эдгээр амьтдыг болзошгүй аюулаас хамгаалж тэдний тоо толгойг тогтвортой хэмжээнд байлгах нь говийн бүс нутгийг бүхэлд нь хамгаалж буй хэрэг юм. Говийн гайхамшигт 6 амьтдад тус бүрт нь тулгамдсан олон асуудал байхаас гадна тэдний дунд нийтлэг тохиолдох аюулч мөн их бий. Эдгээр тулгамдж буй асуудлууд нь үндсэн 2 хүчин зүйлээс хамааралтай. Ган, зуд болон махчин зэрлэг амьтдын дайралт, эрэл эзжих зэрэг асуудлууд нь байгаль болоод загварын хүчин зүйл хамаарна. Харин үүнээс хэд дахин аюултай тооцогдох хүчин зүйл бол хүний буруутай үйл ажиллагаа юм. Хүн төрлөختөн амьд явахын төлөө байгаль дэлхийтэй зүй бус харьцаж, энэ ертөнцид өөрсдөө нэгэн зэрэг оршиж буй ан амьтдын амьдралд хүртэл нөлөөлөх болсон. Үүний нэг жишээ нь хулгайн агнуур. Үнэн эсэх нь тодорхойгүй олон амд амжсан яриа зугаагаа гаргах арга хэрэгсэл болгож эдгээр амьтдыг хууль бусаар агнсаар байна. Тэр дундаа хулан болон хар сүлтийн тоо толгой буурах гол шалтгаан нь хулгайн агнуур байдаг. Бэлчээр. Монгол улс нийт 70 сая гаруй малтай. Эрт үеэс малчид бэлчээрийн зүй зохистой байдлыг хангах үүднээс малын тоо толгой болон бүтэцэд анхаарал хандуулдаг байсан боловч сүүлийн жилүүдэд экспортын хэрэгцээ шаардлага болон бусад хүчин зүйлсээс хамаарч 5 хошуу малын бүтэц алдагдаж бэлчээрийн дац 2-оос 3 дахин хэтрээд байгаа юм. Зэрлэг амьтдын бэлчих, нутагших хэсэгт мал бэлчиж тэдний амьдрах орчин шахагдаж эхэлсэн юм. Ундны усны нөөц. Говийн бүсэд гадаргын урсацтай гол маш бага байх бөгөөд ихэнх ус цэцэг нь төр зургийн тогтцтой. Тиймээс ч говийн зэрлэг амьтдын усны гол их үүсвэр нь булаг шанд, баян бүрд, хойрон байдаг. Гэтэл бэлчээр талхалагдаж, малын тоо толгой хэт ихснээр говийн зэрлэг амьтдын ундаалах цэгийг малчид эзэмших болж, зэрлэг амьтад тархас нутгаасан дайжиж, ундны усны хомсдолд ороод байгаа юм. Энэ бол говийн 6 амьтдад тулгамдаад буй хамгийн том асуудал. Ундны усны хомсдолд нөлөөлөх бас нэгэн хүчин зүйл бол уулуурхайн олборлолт, түүнийг дагсан шугамн дэд бүтэц.
Томоохон уул уурхайн аж ахуй нэгжүүд говийн бүсийн гүний усыг их хэмжээгээр шавхан ашиглаж бохирдуулдаг бол алт олборлогчдын үйл ажиллагаанаас болж ундны ус, цианат натрий, мөнгөн ус зэргээр бохирдож байдаг. 2018 онд хийгдсэн судалгаагаар Монгол орны хэмжээнд нийт 324 булаг шанд ширгэж үгүй болсон байна. Энэ мэтээр говийн зэрлэг амьтдын уух усны эх үүсвэр багассаар. Халдварт өвчлөл, эд бүтэцийн асуудал, уур амьсгалын өөрчлөлт гээд тэдэнд олон асуудал тулгамддагч одоогийн байдлаар ундны усны нөөцийн асуудал нь нийтлэг бөгөөд зайлшгүй шийдвэрлэх шаардлагатай асуудал болоод байгаа юм. Өмнө нь дурдсанчлан говийн 6 амьтдын усны гол их үүсвэр болох булаг шандыг хамгаалахын тулд булгийн их ундрагыг хаших нь нэн чухал. 2018 оны судалгаагаар улсын хэмжээнд нийт 256 булгийн эхийг хашиж хамгаалсан байна. Ингэснээр газрын гадаргуу дээр гадаргын урсц бий болж тогтох, мал амьтад булгийн эхэнд бөөгнөрч төвлөрөхгүй байх, булгийн их бохирдохоос урдчсан сэргийлэх өндөр ач холбогдолтой. Булгийн эхийг хашихаас гадна тэднийг тогтвортой хамгаалах, тулгарч буй асуудлуудын бодлогын хүрээнд шийдвэрлэх нь тэдний хувьд нэн чухал. Хүндрэлтэн бид өөрсдийн амьдарч буй орчинг аюулгүй байхад, гэр бүлээ аз жаргалтай, эрүүл энх байлгахад анхаарч үүнийхэн төлөө хөдөлмөрлөж бас тэмцэж амьдардаг. Тэгвэл эдгээр амьтдад ч мөн аюулгүй байх орчин хэрэгтэй. Тэд бидний адил амьд байх, эх орондоо эрх дураараа амьдрах эрхтэй. Говийн гайхамшигт 6 амьтнаа хамгаалцгаая.